За сайн байцгаана. Өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ. Манад 6 юм уу 7 сард болдог хорхог, манай хамаатан дунд болдог хорхогны тухай харуулнаа. За, хорхог дээр бол хонь юм аль аль нь байж болно. За, ер нь нэг хоноор л болдог. За. За, би одоо шууд ингээд voice-оор шууд юу болсон тухай би хэлнэ. За, шууд их очоо шууд гişүүгээ төс юм а. За, тэгээд гişүүгээ бол ингээд ой мадас бол ер нь гişүү ховорцсон байлээ. Ер нь манай тэр ой мадаар бол гişүү ховорцсон. За, тэгээд жимс өтрээ бол угаа цэвэрлээд ер нь чихэр жимсээ гаргаж байгаа. За, тэгээд гал өдрөө асаагаад, за, нэг би голын хажууд нэг айраг болсон юм. Айраг амар гоё лээ. Булганы айр, булганы айраг байсан. За, ойр аваа харахаар гоё, нэлээд гоё моддоо. За, хүмүүс нь ер нь тэнд юмаа бэлтэж эхэлж байсан. Хүмүүс ер нь хамаатнууд ирж исэн. За, энэ хад бол би өмнө нэг кола тавьж ирсэн юм а. Кола тавиад одоо байна уу харна утгагүй. Энэ хадны кола одоо байдгийн болоо яадгийн бол. За, гэхдээ энэ хаданд бол би 2 3 жилийн өмнө нэг кола чулуунд авчуулаад тавьсан байсан. Тэгээд одоо энэ чулуу өдр нунаад хэцүүцсэн бахаа тэр кола. За, тэнд бол хорхог бэлэн болж байна. Тэр хорхог хоньны хорхог юм байлээ. Хажууд нь гişвар гэж байна. За, хорхог нь одоо гарч байна. Би нилээ товчилж яриад байгаа шүү. Товчлоод байгаа шүү. Бүх утасны багтаамж хэцүүднэ гээд. За, ер нь төмс ногоогоо эхэлж гаргасан. Бас эхэлж гаргасан. Гаргах хэвээр. За, одоо юу ярих гэж байна. Өө, лайк дар, саба дар байна да. За, ихтэй бол охиноо. За, одоо мах нь гарч ирж байна. За, тэр мах нь бол ялаа өдр өмхгүй гоё илээ. Ял ялаач яста махны бараараа л шавчдаг. Энэ жил лав ялаа өдр тэгж өмөө. Энэ бол мартнаас сонины хорхог сая камер яаж байна. Өө, би яг энэ оройн хийж байна. За, надад бол нэг хоёр мах оногдсон юм а эхний. Хоёр урсгалаар явж байгаа. За, эхний хэдэн мах. За, энэ хавтан дээр гарлаа. За, тэгээд тэр хавтан дээр нь гарна. Энэ YouTube болсон байна. Битгий sub дараарай. Тэсэн энэ тоогоо тарагч юм. Тоогоогийн YouTube сувгийг хараарай. Өөрөөр тавьд sub дарчих гээд 100. Чи над Монгол цагийн чир цэвэр sub өмсөлтөө. дараарай. Монохой. Монохой. Энэ Монгол цагийн цэвэрсээ гайхалтай. Нохоо хүртэл чамаас цэвэрхэн байл. Энэ хардаа. Монгол цагийн футбол шортой ер нь гайхалтай мó бэнд. Энэ үү? Тий. Хардаа хэр багцсан. Монохой. Нохой. За, бол. Юу ч За, энэ дээр гарч нэг 2 жилийн өмнө тавьсан Coca За, шууд одоо дээшээ гарахаар за тоогоо бол эхлээд эхэлж харсан. За, тэгээд хадныхаа нэг нэлээд гол хавцаа ирсэн. Гол ч гэжтэй ер нь эхний 30 40% юм ба та. За, шууд нэг шатчиг зам байсан. Тэр замаар нь одоо явж байна. Явж харагдсан. Гоё. За, манайхаа би удахгүй гоё камертай болж магадгүй. Камер. Тийм болохоор нэг бичлэгний дүрс сайн авах тухай одоо Ээ, утасны манай камер Coca Cola сэтгэл яг эндээс алгуулчих. Тэр тоогоо цаанаас юм ярьж байна. Өө, тэгээд колоны Яг сав энэ. наалах болсон бэлээ. Би яг За, одоо Fantastic-ийн сав байна. Унтсан юм шиг За, байгаа. тэгнэ. Тэгээд Өмнө хаас Coca Cola үлдсэн байлээ. сэтгэл сав. Тэгээд Fanta Алгуулчих. Энэ Coca Cola юм байна. За, би нэг за энэ А, тийм ээ. хатан дээр гарч явах та. Нилээ одчих. Тий, Coca. Энийг кермалч төв. Олдорч гэж. Бид нар 2 3 жилийн өмнө тавиад Fanta-ны сав. энэ салхи өдрөнд л алгуулсан. Доошлохоор л ер нь Энэ шийдсэн. Coca Cola сэтгэл хас. Бичлэг нь хатан дээр гоё. Дээр байгаа юм шүү. Дээр байхгүй байхгүй. Чи бас дээш явах зам би. За, тэгээд энэ хоёрыг дагаад за Өө, манай нэг дахиад наад нэг чулуу хамаатан бодож. бүр бүр жоохоо хөө. За, шинэ Fantastic-ийн сав тавилаа. Яг гоо дараа жил Fanta-ны ирвэл саваар бичлэг хийнэ. дараалал өө энэ сүтраа. Fantastic. За, тэгээд доошоо буухаар шийдсэ. Гişүүнийг энэ зөндөл аа. Энэ ярьж ямар ч хэцүү бичлэг хийлээ би гэж. Энэ он За, унаа. Унчуу за. Шууд зүгээр буугаараа за. Өстой гоё л хотны аваар байх. Аа, зөөр мөр. Тэгээд энэ ярьж миний камера гацч харагдчих. Тоглоом штэ. За, тэгээд ер нь нилээн доошилж харагдаж байна энэ дээр. Нилээн доошилсан болохоор одоо гулгах энэ хараад байгаа гулгаж байна. Шууд гарч. За эднэр бол ард хоцорсон. Тэр улаан подволктой бол манай дөө, тэр цагаан подволктой Монголзын jersey-тэй миний бичлэгэнд өмнө хэд хэд удаа орж исэн. Та нар хэрэг мэдэх бол. За тэгээд хажууд нь байгаа хүүхд бол зүгээр л саяны нэр бэлэг өгсөн, ийм бэлэг өгсөн. Хажууд нь байгаа хүүхд хамаатны 5 настай хүүхэд өөр өмнө ирж. За сая бэлэг өгсөн. Энэ бэлэг бол сайхан хуссан. Тэр одоо хусж байна. Шинэ хэсэг хусж исэн тэр үедээ. За тэгээд нэг хэсэг алхсан юм аа, нэг баахан чихэрсэн юм сольж идээд жоохон гизгүй гүзээ хэцүүтэй жоохон хэсэг алхсан. Тэд нар тэгсэн чинь тийм тоглоод л байсан. За нэг хэсэг гоё харанга те, нэг малын толгооны яс харангуут те, гоё ивэртэн бол билээ бас. Тэгэл хад энэ харанга. За тэгээд мал миний сүтэр гоё ярьж сүтрээ гайхуулаад. За энэ мод эдрийг харуулаад ер нь гоё л исэн тухай. Би энэ үед модны сүтэр твтжсэн. Тэр модны сүтэр твтжсэн мө бэнд. Тэгээд хоёрдугаар одоо хоёр хувааж энэ 40 битанд хоёр хувааж тэгсэн. За энийг нэг зарсан, энэ манай хамаатны дөө, энэ хамаатны дөө зөндөө зарж исэн би. Зарж исэн энэ бичлэгийн өмнө орж исэн зөндөө. За тэгээд энэ камера алдчих унаагаад юм уу. Энд. Тэгэл энэ төөгөө араас ирсэн. Төөгөө би давхар зарсан байсан. Тэгсэн чи төөгөө бурхан хүнд харуулсаа өгсөн. За тэгээд дараа нь нэг хамаатны маань тоглоё гэх. Юу гэж тоглоё вэ? Аахаа эдэр байсан. Юу юм дээр бас. Дарж авах. Бөмбөг эдрээр. За тийм тоглож байгаа. За тэгээд хоёрдугаар даалгааны хорхогууд нь бол гарсан. Бас хоньны хорхог. Ер нь хоньны хорхог өмнө нэг жил нэг ямааны хорхог байсан. За тэгээд ер нь явъя доо гэд ер нь бодсон байсан. Явъя доо гэд. За тэгээд л ер нь явсан. За бичлэг энэ хүрээд байлаа. За тэгээд Хитлер бол бидний баатар. За өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Bye.